Та түр зүр ярьж дуусах хүртлээ том орол орж дутгүй. I'ma flirt soon as I see her walk up in the club. Mona is kicking me out of my own room. What? I didn't. Mona said she needs to do a video and talking to you is like a crime. What? I didn't say that. Okay, now Naomi's out of the way. <laughs> Let me fix up myself. За, сайн байцгаана уу, guys? Wow, voila, сайн байна уу? What? Сайн байцгаана уу, guys? So, өнөөдрийн бичлэгэн дээр би ямар бичлэг хийх гэж байна вэ гэхээр яг л би танад тэгдэм. Дэлгүүрээ явж авсан хувцснуудаа би гоё та нарт харуулъя гэж бодлоо. Тэгээд гоё үзэж үзлээ. Forever 21 одоо Хавайд хаагдаж байгаа гэсэн. Тэгээд Forever 21 Хавайд хаагдаж байгаа болохоор тэгээд Pearl тэр нэг газар газар хэсгүүд нь хаагдах байгаа болохоор хамаг бүх юмнуудаа 50%, 50%, 60% хямдрал оруулсан. Тэгээд хямдралтай байхад нь би зөндөө авсан. Тэгээд юу юу авснуудыгаа та нарт харуулъя гэж бодлоо. Хамгийн эхлээд жоохон жоохноор эхлэе заяа. Одоо хувцас биш юмнуудаас эхлэе. Би ийм хөөрхөн бүс авсан. Тэгээ би нэг өмд авсан. Тэгээд өмдтэйгээ хамт би нэг бас зүүж үзүүлье. Ямар харагдсан. Гэхдээ энэ нь бүр аймар юу юм бэлээ. Oh my god. Бүр аймар төмөрөн бүр ингээ хүн цохиж алмаар. Гэхдээ би энэ бүсэн дээрээ яг юу тавих юм шиг байна. Одоо ингээд girl гадаа мотоцикл дуугараад. Би одоо бүс авахдаа дандаа миний яг би бэлхүүсээрээ дандаа ингэж бүсээ зүүдэг болохоор бүснүүд нүхнүүд нь энэ яг энэ дээрээ дууссан. Тэгээ би энэ талд нэг дахиж нүх хийж байгаад ингээд. А тэгээ би бас энэ палаажийг авсан нэр палааж авлаа. Энэ хөөрхөн палаажийг sale дээр авсан. Нэг юм нь болохоор нөгөө нэг одоо карантинлагдаад тэгээд нөгөө нэг гэтээ гадуур гарахаар ингээ бүх дэлгүүрүүд юм нөгөө нэг өмсөж үзэх юмнуудаа хаачихсан. Тэгээд орж орж орохдоо дандаа маск зүүнэ гээд тэгээд би энэ бүх хувцснуудыг ерөөсөө өмсөж үзээгүй, зүгээр би зүгээр бүх хамгийн бага нөгөө нэг small арьс мэрс нь авсан. Тэгээд бүгдээрээ small. Тэгээд би өнөөдөр бүгдийг та нартай хамт өмсөж үзэх гэж байна. Тэгээд таарахгүй марахгүй юмнууд байвал тэгэл дуусаа. Яагаад гэвэл хямдрал зарлачихсан байхад авчвал буцааж болохгүй, like final sale. Хөөрхөн палааж байгаа. Ингээ хөөрхөн юутай. Like I like it. Энэ гоё гадуур найзууд найзуудтай гарахдаа өмсөн. Like it's cute. Тэгээд ард талаар юм. Тэгээ нэг өмсөх гэж яг энэ хэсгээрээ аймар бариун байсан. Яг эхэлж өмсөхөд нөгөө нэг small нь болохоор надад таарахгүй юм шиг санагдаад нөө нөмөө нэг би нөмөө нэг хүчилж байгаа. Тэгээ би нөмөө бүр ингэж байгаад ингээд татсан. Тэгээд орж ийн. Тэгэхээр I'm still fitting into this. Манай хамаг юм муу аймар том болчихсон болохоор ингээд small-асаа бараг гарах гэж шүү. А тэгээ бас юм хөөрхөн жижигхэн цүнх sale болсон байсан. Би юм гоё шар сүнх. It's cute. Ингээ хөөрхөн гадуу мадуу гарах чигтээ ингээд. Оо, тэгээ би бас юу авсан бэ? Би бас юм хөөрхөн хоёр иймэг авсан. Тэгээ миний одоо энэ зүүцэн байгаа нэм сарны юутай, гэтээ би бас сар юуны дуртай болохоор бас зүгээр ингээд урт сарныхыг нь авсан. Одоо зүү зүү зүүлье. Зүү зүүж зүүж үзүүлье. Яг энэ иймэг, oh my god, this is so cute. Oh my god. Oh my god. Омомо. Гэтэ энэ гоё аймар нэг би нөө нэг ийм том хөв цахирган иймэг зүүдэг байсан. Тэгээд тэрнээсээ би гарцсан. <laughs> Гарцсан чиж зүгээр би тийм иймэг зүүдэг байсан. Гэхдээ яагаад зүүхээ больчихсон гэвэл нөгөө нэг цагирган нөгөө нэг иймэгнүүд чинь бүр аймар том юутай штэ. Гэтэ би тэрэг зүүхээсээ айдаг болсон. Яагаад гэвэл нөгөө нэг би заримдаа хувцас мувцас юм өмсөж байхдаа ингээд цанаандгүй ингээд татаад тэгээд чихээ ингээд татахаас айгаад тэгээд тийм юм зүүхээ больчихсон. Hi guys. Би гэхдээ охидуудын нэг нууцыг хэлье. Тэр нь юу вэ гэхээр охидууд ийм цүнх үүрнэ штэ. Одоо ингээд өргөвч биш те, урт ч биш, яг ингээд орхон нэг юмтай ойрхон ингээд. Цүнх өрдөг охидуудын нууцыг хэлье. Тэр нь яадаг вэ гэхээр за Drum rolls. Тэр нь яадаг вэ гэхээр манай охидууд маань энэ цүнхийг яагаад авдаг учир нь одоо энэ цүнх бол бидний зэвсэг гоё ингээд аль хэдийн алхах штэ. Тэгэнгүүт эрэгтэй хүмүүс ингээд бид хэд лүү ингээд охидууд бид нар лөө одоо ирээл юу вэ нохоо сайн уу мэн үү ёстой нээрээ юу ч оо ёстой юу wow, you look so good тэгээд байх юм бол тэгээ нэг нууц нь бид нар цүнхээрээ зөндөө юмнууд байгаа, хатуу юмнууд тэгэнгүүт шууд. I'm sorry. Ингээл camera тэгэж ийм цүнх өрдөг. Дараагийн outfit нь хөөрхөн striped shirt. Одоо би өмсөөд хий. Ийм хөөрхөн цамц авсан. Цамц гэж бад над цамц. Подвол. Энэ үзмийн ягаан lavender өнгө. Тэгээд энэ дээр хамгийн миний одоо хамгийн татсан юм нь болохоор энэ хөөрхөн мөргөвчтэй аймар хөөрхөн дотор ингээ падтай. Намайг аймар мөртөө юм санагдвал. Би нэг балиар аймар том юутай мөртэй болохоор ингээд ийм юм өмсөхөөр аймар тийм би өмдөө өмсөж байгаа л. Өнөөдөр би энэ өмдийг өмсөж үзсэн, like, I love it. Ийм mom jeans ингээ нэг том сул өмд авсан. Өмдөө өмсөд, oh my God. Дараагийнх нь болохоор ийм өмд. It's like жоохон тийм доогоор ийм сул тийм нөгөө нэг boyfriend jeans шиг. Тэр бүрсээ зүүж үзлээ. Аа нөгөө нэг нүхээ хийгээгүй болохоор за ингэж. За, look. Тэгээ энэн дээр аймар хөөрхөн тийм юутай ингээл тэгээд гоё зайтай нэг аймар барихгүй юм том ингээд ийм том зайтай хэрвээ бариун байх юм бол ийм байна. Гэтэ би бариун өмнө нь дургүй ийм аймар дуртай. Дараачийнх нь дараа нь ийм хөөрхөн шар цамц авсан. Өмсөөд хийж ийм гоё сэвлэгнүр сэлзэгнүүрэн момны тал харагдаад байна. Тэ? Яг энэ хэсгээрээ юу бариун болохоор аймар гоё юм байна бас. Like, girl, I'll be right. Та-да! Гоё. Яг мөрнөөсөө буухгүй гэхдээ яг гоё ингээд ядсан. Аймар хөөрхөн цэцэгнүүрэн бас ягаан шар өнгөтэй ягаантай. Миний утасны нөгөө нэг багтаамжинд дүүрж ийн гэж бичлэг кодолчлаа. Энэ бараг миний бүх одоо юм авсан юмнуудын хамгийн дуртай favorite нь байх. Яагаад гэвэл аймар гоё гоё тухтай, тэгэл аймар cute. Тэгэл хаагуур ч өмссөн ч болно. Тэгээд ийм өмдтэйгоо. Яг дараагийн outfit болохоор yellow hoodie. Аймар том найз залуугаас авсан юм шиг том hoodie. Okay, өмсөөд. Энэ бас нэг шар өнгөтэй бас аймар том болохоор надад таалагдсан. Тэгээ би доогоороо одоо ингэж ийм том. Одоо миний гар мар яачихгүй ийм том. Тэгээд энэ нь "Let's fall apart together." Хамт бүгдээрээ унацгаая. What? "Let's fall apart together" гэдгийг комментэнд дор монголоор орчуулаад бичээрэй. Дараагийн outfit руу зүгээр орцгооё. Like, girl. Оо, энэ дагавар сурсан юм шүү дээ. Баруун талдаа буцаад байгаа бацсан. За, дараагийн outfit болохоор ийм хөөрхөн shirt өмсөд хий. За, энэ нь болохоор зүгээр тийм simple cute shirt зүгээр ингээд л crop-лцсон. Би левчик өмсөхөөс залхуу байдаг. Тэгэхээр зүгээр ингээд өмсөн. Like, bras are really uncomfortable, like, girls, you know what I'm talking about, right? Дараагийнх нь болохоор дахиад нэг ягаан байгаа. Энэ нь болохоор ингээд see through. Like, I think you gotta wear like мөмтөн харагдах. So, I don't know. Let me try it. <laughs> Oh my God. Энэ гэхдээ би нөгөө нэг өмсөж үзээгүй авсан болохоор жоохон сонин хэлбэртэй юм шиг байна. Нэг жирэмсэн юм санагдаад байх юм. Нэг гэдэс юу харагдуулаад одоо нуруу. Одоо хамгийн, well, I mean, it's still cute. It's still гоё. Яг энэ дээр нь бас энэ нь яг миний нүдийг татсан байхгүй яг би ингээ гоё яг ингэж юутай ямар аймар дуртай болохоор яг ягаан болохоор I was like, "Let me buy it." Оо, дараачих нь ийм өмд ингээ гоё шоотой. Энэ нээрээ өмдөг өмсөж үзье. Энэ надад яг таарах нүггүй юу гэдэг нь, oh my god. Тэгээ энэ гоё кармантай байсан бол бүр гоё гэсэн, даан чинь кармангүй, тэгээд ийм өмд за өмсөд. Bye. Энэ нөгөө нэг энүүгээрээ би уг нь сул юм байх даа гэж бодсон байхгүй юу? Тэгсэн чинь цэлцэгнүүр шиг гоётой гэдгээ би мартчихаж. Гэтэ энэ гоё өмсөхөд бол тухтай юм байна. Тухтай. Well. Одоо энийг буцааж болохгүй болохоор одоо өмсөх хэрэгтэй. Гэтэ би энэ гоё өмдийг гоё цэнхэр өнгөтэй болохоор миний цэнхэр өнгө надаа миний нүдийг аймар татаад байсан болохоор цэнхрийг авсан болохоор за дараачих руу орцгооё. Энэ одоо цэнхэр палааж, гэтэ энийг одоо зүгээр ийм robe шиг өмсөж болдог. Одоо ингэж бүр ингэж ингэж онгойдог. Аймар хөөрхөн. Let me show it to you guys. Wait. Энэ гэтэ бүр нөө дотоор нь одоо энэ мөн мөдөр аймар гараад. Тэгээ яг энэ нь гоё, яг эндээ гоё товчтой байсан бол ингээд товчлоод яг ингээд гоё cute байх юм байна. Гэтэ ингээд товчгүй болохоор and then тэгээд өмсөөд энүүгээр аймар гоё detail тэй. Одоо дотоор нэг цагаан подволк юм уу, ингээд цагаан одоо энүүгээр ийм өмсөөд ч юм уу, эсвэл энэ хэсгийг нь ингээ оёод, гэтэ би нэг ингээд ойч оёмоор юм байна. За тэгээ the last item, хамгийн дахиад палааж. Тэгээ энэ удаад хар өнгийн палааж. <gasps> Oh my god. Энэ палааж кармантай юм байна. Oh my god. Гэтэ надад таарах болов уу? Энэ цахилгаантай юм биш юм бах та, ингээ онгойдоггүй. Гэтэ ингээ артаа талд нь ингэж сундаг болохоор таарах лэлгүй дээ. Окей. Өмсөд. Bye. Wow. Гэтэ энэ хамгийн гоё минь юу гэж? Гэтэ энэ хэсэг нь арай санаа ойлгох юм. Доор нь зүгээр юм өмсөж. Окей, хамгийн сүүлийн. You just bought a game? Yeah, the Castle Crashers. Хаалга ач утах уу? Хамгийн сүүлийн item ийм хөөрхөн намайг миний хажууд drawing хийсэн байгаа. Йос. Тэ нэмэнэ. Палаажиндаа кармантай байвал танд гоё юу? Ямар гоё юу? Хэр их гоё юу? Зөндөө гоё. Яагаад гоё юу? Because women need pockets. That's it all. Гадуур гарах юм гэж гадуур гарах гэсэн. Гэтэ энэ зураг Instagram бичлэг зураг мураг авахтаа л хийнэ. Өнөөдрийн бичлэг ийм байлаа. Бичлэг үзсэн зөндөө их баярлалаа. Тэгээд та нарын энэ хувцснуудаас аль нь та нарын одоо дуртай, хамгийн надад гоё харагдаж байгаа хувцас нь харагдаж байгаа хувцас вэ гэдэг comment эн дээр бичээрэй. Тэгээд аль гоё харагдсан хувцсыг нь би тэгээд тэр нь миний гоё хамгийн дуртай хувцас болгоно. <laughs> Тэгээд окей. Бичлэг үзсэн зөндөө их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye. I'ma flirt. Soon as I see her walk up in the club, I'ma flirt. Winking eyes at me when I roll up on them.